Өдрийн мэнд хүргье. За, Батшугар гишүүний өргөн барьсан энэ хууль бол өөрөө маш чухал хууль гэж ингэж харж байгаа. Хоёр үндсэн том агуулга байна. Нэгдүгээр тийм нөгөө хар жагсаалт гэдэг ярьж байгаа энэ зүйл бол онооны систем рүү ороод ингээ явчих нь байна. За, хоёр дахь нэг том зүйл бол одоо бидний байнга ярьдаг зээлийн хүүгийн асуудал. Тэгээ би Монгол банкныхнаас одоо Батшугар гишүүн зээлийн хүү буурах бололцоог хэлсэн учраас шууд Монгол банкныхнаас асуухад тэгээ зээлийн хүү бууруулах энэ том бололцоог хууль эрх зүйн хувьд ингээд нээгээд өгөхөөр энэ манай арилжааны банкуд энийг яг тэр хууль санаачилсан одоо энэ батлагдсан хуулийн үндсэн тэр зорилго агуулга руу чиглүүлсэн үйл ажиллагаа авах уу? Энэ дээр авахуулах тал дээр Монгол банк яаж ажиллах вэ гэдгийг би бас нэлээн тодруулж асууя гэж ингэж боддог. Эрх зүйн орчныг нь нээж өгөөд байдаг. Эсүүлтгүүгээрээ энэ чинь хийхгүй бол тэгэл нөгөө зээлийн хүү чинь бахь байдгаараа л байх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр Монгол банк яаж манлайлалтай ажиллах вэ? Хоёрдугаарт ер нь бол одоо энэ Монгол банкныхнаас байнга асууж байгаа энэ зээлийн энэ хураамжийн асуудал байгаамаа. Бид одоо дэлхийд байхгүй өндөр хүүтэй гэж ярьдаг. А тэгэхдээ эх үүсвэр олон юмнууд нөлөөлдөг байх. А гэхдээ энэ хураамж ингээ аваад байдаг. Тэгээ өнгөрсөн энэ 3 жилийн хугацаанд лав харахад за ядаж ипотекоос авахаа болино л гэсэн. Өнөөдөр ипотекоос энэ хураамж чинь авсан хэвээрээ л байгаа юм байна. Одоо энэ чинь тэгэл цалингийн зээл нөгөө ахмадуудаас тэтгэврийн зээлнээс нь хүртэл ингээл аваад л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үнэхээр одоо энэ хураамж гэдэг зүйл зайлшгүй одоо байх ёстой юм уу? Энэ ер нь хэзээнээс ингэсэн, энийг бууруулах бололцоо байна уу? Би яагаад гэвэл нөгөө зээлийн одоо хүү юм уу бууруулах тийм л юм талаас нь яриад байгаа хоёр дахь асуудал. За, гурав дахь асуудал энэ ахмадын зээлтэй холбоотой асуудал аа. Сая одоо тойргоороо ажиллаж байгаа үед ахмадууд бол одоо Хэнтий, Дорнод, Сүхбаатар аль ч аймаг дээр очисон энийг яриад байгаа. Тэгэхээр энэ дээр бас хэдүүлээ жоохон бодолтой хандах хэрэгтэй юм билээ. А хуучин бол энэ чинь 2 жил 100% өгчдөг байсан байхгүй зээлийн. Тэгэхээр 2 жил гар дээрээ ахмад нэг ч төгрөг авахгүйгээр ингээ зээлээ төлөөд нэг ч төгрөгийн тэтгэвэр авдаггүй байсан. За, сүүлд нь 70 30 болгосон. 70 30 болгосон. А одоо болохоор ямар зүйл хэрэгжээд эхэлсэн гэхээр нөгөө амжиргааны баталгаажих доод түвшин буюу тэр 200 400 одоо 70-аад мянган төгрөгийг нь авч үлдээд үлдсэн зээлэндэн дээр нь үлдсэн дээр нь нэг жилийн хугацаатай зээл олгож байгаа байхгүй. Тэгэхээр ихэнх одоо хүмүүс 600 гаруй мянган төгрөгийн одоо тэтгэвэртэй хүн байвал 400 хэдийг нь аваад цаана 200 хэдэн мянган дээрээ жилийн хугацаатай гэхээр нэг 2 сая хүрэхгүй төгрөгийн зээл авах гээд байна. Аваад байна. Яг одоогийн зохицуулалтаар. Тэгэхээр яг хуучин бол нэг 2 жил бүтнээр нь өгчдөг байсан бол одоо баталгаажих доод түвшингийн мөнгийг аваад үлддэг болцсон юм чинь а хугацааг нь 12 биш 24 болгоод өгчих юм бол нөгөө та бүхний судалгаан дээр гараад байгаа тэр гар дээрээ нэг ч төгрөг авахгүй байх тэр хүндрэл байхгүй болчихно. Дээрээс нь сая ахмадууд бол ярьж байна л да. Одоо ингээд энэ чинь тэтгэвэртэй гарсан, а энэ чинь залуу гарцсан ч хүн байна. Ажил амьдралаа залгуулмаар байна. Өвгөнийхөө тэтгэврийг идээд өөрийнхөө тэтгэврээр бид хоёр юм хийдэг гэдэргээд бидэнд нэг жоохон тийм сонголт өгчөөч ээ. Нэг болохоор бүр хуу авдаг зээл, а эсвэл 70 30 га заагаад өгчдөг. Эсвэл тэтгэврийнх нь бараг энэ чинь доод түвшний тэтгэврийнх нь бараг 60 70%-ийг авч үлдээд үлдсэнд нь зээл ав гэхээр хоёрын хооронд нэг сая гаруй төгрөг гар дээр ирээд байна. Энийг нэг та бүхэн маань хэлээд яриад өгөөч гэсэн учраас би энэ одоо хэлж байгаа юм. Тэгэхээр энэ яамнаас ийм хүсэлт ирсэн ч гэсэн энэ дээр бас нэг эргэж нэг За, хууль санаачлагч Энхбарийн Батшугар хариулна. За, Идэрбат гишүүний асуултанд хариулъя. Та зээлийн хүүг дурдлаа. Тэгээ зээлийн хүү буурах бүрэн нөхцөл байдал үүсэх юм. За, яагаад вэ гэвэл би нэг товчхон танилцуулъя. Нийт зээлийн хүүг 100% гэж бодож үзвэл 63% нь эх үүсвэрийн зардал. Нэг ёсны хадгаламжийн хүү. За, энэ бол шууд инфляцтай холбоотой зүйл л дээ. А үлдсэн нь бол 15% нь бол эрсдэлийн зардал гэж явж байгаа. Энэ нөө эрсдэлийн сангийн зардал дээрээс нь нэмээд иргэдээ яаж эрсдэлийн үнэлж байна гэдэг. Тэгээ одоогийн тогтолцоо юу болоод байна гэхээр нийт иргэдээ нэг том баганд авчираад тэгээд тодорхой одоо юу гэдгийг 5% ч юм уу чанаргүй зээлдэгч болчвол тэр шархаа чанартай сайн зээлдэгчээсээ нөхч нь өндөр хүүгээр нөхч нь гээд. А энэ шууд динамик амьд кредит скорын болон зээлийн онооны систем рүү орохоор. Санхүүгийн сахилга баттай иргэнээ ялгачихна. Тэгээд тухайн иргэндээ илүү таатай нөхцөлтэй зээл олгоно. За, хоёр дахь зүйл нь бол зээлийн шийдвэрлэх хугацаа. Энэ нь бол олон улсын кейсийг харахад бол 5 өдөр байснаа онооны системд шилжсэнээр шууд өдөртөө шийддэг болж байгаа. Тэгэхээр нөгөө нэг үйл ажиллагааны зардал нь буурж байгаа. Нэг ёсны зээлийн эдийн засагч нараа суулгаад, судлуулад байхгүй шууд оноо нь тухайн иргэнийг тодорхойлж байгаа болохоор зээлийн хүн зардал нь буурч байгаа. А гуравт нь бол өнөөдөр яг бодитоор ямар нөхцөл байдал байна вэ гэвэл тухайн том банкнд тухайн харилцагч нь тэр банкндаа л харьцаад байгаа юм. Өөр банктай харьцах бололцоо байхгүй. Яагаад гэвэл тэр иргэний мэдээлэл нь одоо төрийн банк ч гэдэг юм уу, хаан байдаг юм уу, голомт байдаг юм уу, хас гэдэг юм, тэр банкнд л байдаг. А тэр мэдээлэлээ өөрөө хуваалцдаггүй тухайн банк нь. А онооны систем рүү орчихоор тэр оноо нь өөрөө тухайн иргэнээ шууд тодорхойлж байгаа болохоор аль ч банк санхүүгийн байгууллагад очиод үйлчилгээ авах бололцоо нээгдэх юм. За, үүнтэй холбоотойгоо ч гэсэн бас гадны банк санхүү байгууллага Монголд орж ирэхэд үе таалга нээгдэж байгаа. Яагаад гэвэл олон улсын жишгийн дагуу онооны систем рүү орсноор Монголын нийт зах зээл нь маш тодорхой ойлгомжтой болно гэж. Тэгэхээр энэ бүгдээрээ нийлээд өөрөө зээлийн хүүг Монголд бол нэг 2-оос 4%-аар буурах бололцоо, нэг ч хувиар буурах бололцоог нь нээж өгч байгаа юм аа. За, хураамжийг болвол Монгол банк дээд хязгаарыг тодорхойлдог. Энэ нь бол картны хураамжийг 1%-ийг тодорхойлдог дээд хязгаарыг. За, нөгөө талдаа ч гэсэн зээлийн одоо нэг ёсны шийдвэрийн 1% хураамжийг ч гэсэн дээд хязгаар нь Монгол банк тодорхойлдог. Тэгээ үүгээ ч гэсэн буулна бууруулах бололцоотой юм аа. Эрх зүйн байдал нь нээлттэй байгаа юм. Тэгэхээр яг үүнтэй холбоотой Монгол банкнаас илүү дэлгэрэнгүй хариулдаг үнэх. Мөн энэ тэтгэврийн зээл ч гэсэн бас чухал асуудал л та. Би түрүүн хэлсэн, угаасаа орлого нь тодорхой байгаа юм чинь заавал ахмадуудаа чангалах ямар хэрэг байгаа юм бэ? Сар болгон улсаас өгөх мөнгө нь тодорхой юм чинь. За, Энхтайван ерөнхийлөгч хариулъя. За, Идэвхт гишүүний асуултанд хариулъя. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа банк болон одоо бид бүхний урт нэртэй хууль гэж ярьдаг банк эрх бүхий этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөө шилжүүлэх зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн дагуу санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч нь өөрийн шимтгэлээ тогтоодог. А шимтгэл нь хуульд одоо нийцээгүй буюу бодит бусаар тогтоогдсон бол төв банк энэ дээр хүчингүй болгодог. Яг энэ хуулийн дагуу төв банк бол шимтгэлийн дээд хязгаарыг бол тогтоож байгаа. Тэгэхээр энэ дээд хязгаараа илүү амьдралд нийцсэн уян хатан байх талаар бол төв банк энэ аргачлал дээр журам батлахдаа бол зохицуулаад явна. За, тэтгэврийн зээлтэй холбоотой таны шүүмжлэлийг бол хүлээж авч байна. Тэтгэврийн зээлийн тухайн зээлдэгч маань зээлээ төлөөд өөрт нь үлдэж байгаа хувь нь амьжиргааны одоо баталгаажих түвшингээс доошлуулахгүй байх гэдэг бодлогыг гэр бүл одоо нийгмийн хамгааллын яамнаас тавьсан хүсэлтийн дагуу бид. За, Пүрэвийн Батчимэг гишүүн.